Ромийн төргийн айлчлалын зах зээлийн мэдээ хэлж байна. Манай урд хөрш болох хятадын баруун хойд Шинжаан уйгурын мужийн Юмин хотод цас мөсний баяр эхэлж дотоодын болон гадны аялагч жуулчдыг татсаар байна. Энэ тухай мэдээллээр хөтөлбөр эхэлж байна. Хятадын Юмин хотод цас мөсний баяр дуулантаагаар эхэлж мянган жуулчдыг татжээ. Ба Эрлука мужийн цааны базад гүйлтийн тишүүрийн арга хэмжээнд оролцохоор хятадын олон газраас цамчид цугларсан байна. Энэ арга хэмжээнд анхаарчдын сонирхолтойд зориулсан тусгаалan бэлдсэн замуудыг цасч цааны спортын хөгжилтэй туршлагуудыг цамчтаа мэдрүүлэхээр бэлдсэн байна. Би гүйлтийн тишүүрийн үзүүлбэрийг үзснийхээ дараа маш ихээр догдолж тэдэн шиг гулгаж чаддаг ч байсан болоосаа гэж дотроо бодсон хэмээн зэрэгэлдээ мужаас ирсэн нэгэн үзэгч хэлжээ. Юмин хэмээх энэ газрын оршин суугчид маш сэтгэл хангалуун амар тайван амьдардаг бөгөөд орчин тойрон нь тайван найрсагтул аялал жуулчлахад маш тохиромжтой газар юм. Иймэрхүү томоохон арга хэмжээгээр дамжуулан Юмин хот хэрхэн өөрчлөгдөж байгааг харж байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд Юмин нь мужда цас мөсний сургалтын төвийг байгуулахар төлөвлөсөн байна. Мөн Барлуке мужийн цааны бааз нь хид хідэн өвлийн хөтөлбөрүүдтэй бөгөөд үүнд сноуборд, цан, цасны чарга зэрэг сургалт явуулж байна. Адуучин залуус морин дээрээс талбайд байрласан гулууз махыг шүүрж авах өрсөлдөөнт спорт нь Шинжаанд алдартай спорт тоглоомын төрөл тооцогддог байна. Энэ жилийн шин уралдааны төрөлд Бартат замын унааны ширүүхэн тулаан орсон бөгөөд энэ нь олон жуулчдыг татж байна. Цас мөсөөр хучигдсан талбайд замаасаа гарчихвээ гэсэн айдас дарамтгүйгээр машина жолоодон явх нь таатай бөгөөд олон машин дундаас өөрийн машины хүч чадлыг мэдэрч болдгоороо сайхан гэж оролцогч дүгнжээ. Малчит фермруудын орлог нэмэх зорилготойгоор Юмин мужийн цанын баазтай ойролцоо бага орлоготой фермер малчин үрхүүдийг үнгүй байрлуулах бодлогыг мөн явуулсан. Энэ бодлогын ачаар 100 гаруй бага орлоготой гэр бүлүүд аялал жуулчлалаас ашиг үртэж 1 хүнд ноогдох дундаж орлого 1100 гаруй ам.доллараар өссөн байна. Өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлж орон нутгийн иргэдийн аялал жуулчлалаас олох орлогыг нэмэгдүүлэх, мөн тэмээний сүргийг хамгаалах, түүний үр ашгийг нэмэгдүүлэх зорилготой Түмэн тэмээний баяр уламжлалт ёсоор Өмнөговь аймагт 22 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Анх Өмнөговь аймгийн Сэврэ суманд 1997 онд Түмэн тэмээний баяр зохион байгуулагдж байсан түүхтэй Түмэн тэмээний баяр арга хэмжээнд зохион байгуулагдж эхэлснээсээ хойш тэмээн олон нийтийн анхаарлыг хандуулж дэлхийд ховор хоёр бүхт тэмээн сүргийг өсгөх, өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх шин менежмент бол чадсан гэж нутгийн иргэд үздэг. Хоёр бүхт тэмээгээр бахархаж дэлхийд дээд амжилтыг бичдэг Гиннесийн номонд 1108 тэмээ уралдуулснараа дээд амжилтыг тогтоон 2015 онд Гиннес бүртгэгцэн. Энэ баярыг ажилд дунджаар гадны 600 гаруй жуулч ирж сонирхдаг бол энэ жилээс эхлэн дотоодын аялагчид олноор ирж үзхийг зохион байгуулагчид хүсэж байна. 5 уршуу малын 1 тэмээн сүргийн тоо толгойг нэмэгдүүлэх, ашиг шимийг дээшлүүлэх, уламжлалт зан заншлаа хооч үедээ үлдээхэд Түмэн тэмээний баярын нэг зорилго оршдог учраас хот хүрээнээс гэр бүлээрээ зорин ирэхийг Өмнөговьчууд урьж байна. Энэ жилийн баяр уламжлал ёсоор 3-р сарын 6-наас 7-ны өдрүүдэд Өмнөговь аймгийн Булган суманд болно. Тусгаалan бэлтгэсэн гэр буудлууд ажилладаг учраас урьдчилан захиалга өгч очивол найдвартай гэж байна. Түмэн тэмээний баярт очисноор тэмээний ачлах, татлах, хом, бамбаа гэж юу болохыг, тэгнээ ачааг тэгвчдэг модыг юу гэж нэрлэдгийг мэдхээс гадна Илсэн говийн хөлөг онгоц гэж нэрлэж болох энэ амьтны тухай танин мэдхүй мэдлэг тань нэмэгдэнэ гэж амлаж байна. 30-35 гаруй жилийн настай энэ амгалан дөлгөн замтай тэмээн мэлчээрт тархан эдэшиж, унлаг эдлэгэнд амархан сурдаг, түргэн номхордаг замтай дуу хуур уянгалаг аялгаунд уярамтхай үнсэн дээр хөрвөөх дуртай эдлэгэнд хүлцэнгүй эзэндээ дуулууртай амт юм. Дэлхийд байдаг тэмээ гэж амтны 90% наран тэмээ буюу ганц бүхт тэмээ, 10% хос бүхт тэмээ эзэлдэг байна. Хос бүхт тэмээнд зэрлэг хавтгаа мөн багтдаг. Хятадын хойд говь, Монгол улс, Халимаг, Казахстан, Киргиз улс хос бүхт тэмээгээр алдартай. Өөрөөр хэлбэл дэлхийд ховорхон болоод байгаа хос бүхтөө тэмээний удмын үндсэн санг Монгол улс хадгалан үлдсэн цөөн орны нэг юм. Тэмээ алсын бараг өдөр шөнөгүй ялгалгүй харж чаддаг. Үнэр сайн мэдэрдэг, ус худаг айл бууцыг 30-аад километрийн цаанаас мэдэрдэг. Иймээс ямарч илсэн цөлд баримжаагаа алдадгүй орон зай мэдрэмж сайтайгаараа хүнд хань түшиг болж хайр булаадаг амтан бөгөөд жалаг нөмөр баранд салхины уруу харж хэвтвэл тэнгэр хүйтрэн. Инг ботхондоо хоргодон буйлаад байвал цас орно гэж малчин ар түмэн хэлцдэг билээ. Монгол улсын хэмжээнд 1985 онд 559 мянган тэмээ байсан бол 1990 онд 537.5 мянга, 1995 онд 367.5 мянга, 2000 онд 315.5 мянга, 2005 онд 254.2 мянган болж жилээс жилд цөөрсөөр 2009 онд
277.1000-д хүрж байсан. Энэ үед дэлхийд нэг бүхт тэмээ байнга өссөөр байхад хос бүхт тэмээ хорогдож тоо толгоон цөөрсөөр байгаад малчин ард гунигэлж байсан ч өдгөө 2018 оны жилийн эцсийн байдлаар тэмээний тоо толгоо 2017 оныхоос 26,000-аар өсч 460,000 нь тэмээний сүрэг тоологдсон байна. Тэмээний сүргийн тоо толгоо өсөхөд 22 жилийн хугацаанд болж байгаа уг тэмээний баяр үүргээ гүйцэтгсэн гэж өмнө говьчууд үздэг. Үзэгч та энэ жилийн Түмэн тэмээний баярт очиж тэмээн дээрээс хэрхэн поло тоглолтыг, тэмээтэй парад чагсаал хэрхэн явагддгийг үзэж, хөсвөл өөрөө ч сайн дураараа тэмээтэй чагсаалд оролцож болох юм байна. Мөн тэмээтэй сайхан хосыг шалгаруулж, тэмээ болон торомны уралдааныг үзэж сонирхон, тэмээчид малчдын авхаалч самбаг сорьсон бүхэ уралдааныг үзэж, уг тэнгэрлэг амтнаар багтах сэтгэлтэйгээр буцголно гэж зохион байгуулагчид нь амлаж байна. Хөтөлбөр аялын чиглэл болонгаар үргэлжилж байна. Үзэгч та аялын компани шахуу хөтөлбөрт баригдалгүйгээр гадны улс орнууд руу чөлөөт аялал хийхийг хүсэж байгаа бол бидний бэлтгэсэн дараах мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Тэгэхээр чөлөөт аялал маань өөрөө юу гэсэн үг юм бэ гэхээр нислэг, за тэгээд дээрэс нь буудал, өглөөний цай, за мэдээж онгоцны буудлаас ч юм урагтах, буцаад онгоцны буудал руу чинь үдэж өгөх хүчлэгнүүдийг нэгтгээд чөлөөт аялал гэж нэрлэж байгаа. За тэгэхээр энэ маань магадгүй аялын компаниар явж байгаа юм чинь ийм үйлчлэгийг авахд үнэтэй байгаах гэж бодож иж магадгүй. Энэ бол өрөөсгөл ойлголт. Махаас гарч байгаа одоо Таиланд руу гэхэд сая 400 мянгаар аялах боломжтой. За өмнө нь манай бас гаргаж ирсэн ээж нэмгэн хүүхэд хөтөлбөр маань болохоор ээж хүүхэд хоёр хамтдаа 7 хоног явхад Хайнань руу явхад 2 сая төгрөгөөр яваад ирж байсан. Ер нь бол айгүй боломжийн хямдхан үнэтэй аялал байгаа. Тэгээд хүмүүс бас иймхэн зүйлийг бид нэр өөртөө ч гэсэн захиалж болно штэ гэж бодож иж магадгүй. Тэгэхээр юу гэдгийг та бас нэгдүгээр цаг хугацааг чинь бид нэр хэмнээд таны өмнөөс энэ үйлчлэгээнүүдийг бид нэр захиалгыг хийгээд өгөн. Хоёрдугаар таны аюулгүй байдлыг чинь бид нэр бүрэн хариуцна гэсэн үг. Тэгээд гуравдугаар мэдээж таны мөнгөийг чинь аль болох хэмнэнэ. Ийм давуу талтай байгаа. Тэгээд энэ аялалууд маань ер нь бол та гэр бүл, найз нөхөд хамт олноороо магадгүй ганцаараач байсан болно тийм ээ. Хүссэн үедээ, хүссэн хоногоор 7, 14, 21 магадгүй сарын хугацаанд за тэгээд Хайнань, Вьетнам, Таиланд, Турк гэх мэт орнуудын 10 гаруй арал за хотууд руу аялах юм боломжтой байгаа шүү. Тэгээд энэ маань мэдээж та өөрөө бүх аяллаахаа хөтөлбөр төлөвлөгөөг өөрөө төлөвлөн. За тэгээд дээрэс нь таны бүхэл одоо хүссэн сонирхолд бид нар нийцүүлж энэ аялыг гаргаж өгнө. Бид нар танд үнэгүй зөвлөгөө хүссэн үед нь дуртай өгөх билэн байна. Аялал жуулчлалын зах зээлийн мэдээтэй хамт байсанд баярлалаа. Маргаашийн дугаараар энэ цагта эргэн уулзъя.